Pinky Pie хэлдэг шиг. Орчлон хорва дээр сонирхолтой зүйл маш олон биш үү? Одоо тэр бүхнийг байдлаар үзхийг хүсч байна уу? Олон одоо мөрөнд байдал сарагдах бүхэл зүйлийг ордны гүнж нар мөрөд хөсөшгүй байдаг. Нэг нэгээ илүү сайн мэдэх одоомор үгүй. Нэгэндээ сайн идэг дээг одоомор үгүй. Нэгэндээ илүү дотон одоомор бидээ зор үгүй. Чамай борлох одоомор надад үгүй. Ордны хамны цаанаас ертөнцийг тайны харах бидэнд үгүй. Одны дунд босчиг зугаадах амаргүй. Тэгвэл нийлээд ордны цухтый. Тэмээ эрдэн босоо цухтый. Адл явдлын хажиг залыг хамтдаа байж үгүй. Нэг нэгээ илүү сайн мэдэх одоомор үгүй. Нэгэндээ сайн идэг дээг одоомор үгүй. Нэгэндээ илүү дотон одоомор бидээ зор үгүй. Чамай гордох одоомор надад үгүй. Орчлон хорва дээр сонирхолтой зүйл маш олон би. Одоо тэр бүхнийг байцгаар үзхийг хүсч байна уу? Айнзам цүхтээ тэ нам гаргаа амрангаан ушиг шиг. Жаргалтай зүйл хаанч байхгүй билээ. Нэгнэгээ илүү сайн мэдэг одоомор үгүй. Нэгэндээ сайн идэг дээг одоомор үгүй. Нэгэндээ илүү дотон одоомор бидээ зор үгүй. Чамай гордох одоомор надад үгүй. Магад унтах дуртай болоод явлаас чи хоцрох болон шүү. Мөрөдлөө хизээчгүй зэхгүй гэж мэдэрээ. Эж хүч чинь ягаа вэ? Миний таймер барагдлаа. Энэ зам ягаад юм хэцүү байгаа юм бэ? Орчлон хорва дээр сонирхолтой зүйл маш олон биш үү? Одоо тэр бүхнийг байцдаар үзхийг хүсч байна уу? Гэхдээ энэ бидэнд ямар их ажил утгыг тунгаан бодоо. Хичнээн цаг зарцуулахыг бодоод үздээ. Улам бүр бид дасах болно. Удахгүй өөрчүн гэрэлт өдрөөр солигно. Миний ээлж одоо би сонгон. Миний шанлыг эхлээд сонсож. Энэ жих салтыг юрн хайснан дээр бололтой. We'll see.